12 хүргийн эрхэм үзэгчтэй 7 хоног бүрийн пүрэв гарагийн 20 цаг 30 минутаас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралтай хамтран бэлтгэдэг Иргэн бад 45 нэвтрүүлэг үзэгч та бүхэнд хүрдэг байгаа. Тэгэхээр өнөөдрийн маа зочноор нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Тулгат өргөд оролцож байгаа. Танд орой минь төргий. Орой минь төргий. Тэгэхээр иргэдийн хурлын төлөөлөгчид манай нэвтрүүлэгт ордог байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотод тулгамдсан асуудал иргэдийн амьдралд юу тулгамдаад байна, цаашид юу шийдэх ёстой гэдээ олон гарч шийдлийг ярьдаг байгаа. Тэгээд тулах төлөөлөгчийн хувьд бол Баян зүрх дүүргээс сонгогдсон төлөөлөгч байгаа. Тэгээд бид бас Баян зүрх дүүргэх тийм тулгамдсан асуудал болоод за ер нь бол нийслэлийн төсөв гэд маш олон асуудлыг ярилцах болно. Тэгээд юуны төрөн бас иргэдийн хурлын төлөөлөгчид бол бас ялангуяа ардсан намын төлөөлөгчд бол нэг асуудлыг их авч хэлцээ. Тэрнийг араас бол тууштай явж байгаа. Таны хувьд бол сууц өмчлөгчтэй холбоотой асуудлыг бол авч хэлсэн. Яг энэ чиглэлийн хууль хилцэгдэж байгаа үед бол иргэдэд хамгийн их ойр тусан асуудал байгаа. За тухайлбал шудраг өрсөлдөг хэрэглэгчийн төлөө газар ирж байгаа гомдлын дийлэх хэсгийг сөгт холбоотой мэдээлэлдэг. Тэгэхээр шудраг ус мөнгө авч байна ч гэдэг юм уу, хууль бус сөөг байгууллаа гэж маш олон асуудлыг иргэд ч ярьдаг, нөгөө талаараа сөөгтөч бас асуудал байдаг. Тэгэхээр яг энэ маань ямар шатнд тавьж байна? За сөөх яг манай тойргийн онцлог байгаа юм л да. Баян зүрх дүүргийн 1-р хороо, 3-р хороо, 4-7-р хороо гэдэг ийм 4 хорооноос сонгогдсон. Тэгээ энэ тойргийн маань НИТХ-ын нэг 80% нь бол орон сууцны байшинд амьдардаг. За тэдний маань бүр ихэнх нь хуучны усармал болон тоосон орон сууц байдаг. Тэгээ ийм орон сууцнд амьдарч байгаа иргэдийн маань тулгамдсан том асуудал нь юу вэ гэхээр тэр байшингуудын капитал засвартай холбоотой, лифттэй холбоотой, дээвэртэй холбоотой асуудлууд. За тэгээд дулааны алдагдaltaй холбоотой. Тэргээд ингэ явдаг. За тэгэнгუთ бас яг яхаар багхгүй сөөхтэй холбоотой ийм гомдол санал бол байнга ирж яадаг. Тэгээ 1997 онд батлагдсан сөөхийн тухай хууль маань бол бас олон жил болсон байна. Ер нь энэ дээр эрх зүйн зохицуултуудыг нэмж оруулж өгөхгүй бол бас асуудлууд тийм ээ саний таны дурж байгаа асуудлууд гарч байна. Ялангуяа хамгийн их яригддаг зүйл юу вэ гэхээр муу ажиллаж байгаа сөөхийг тийм ээ солих боломж хязгаарлагдсан хэцүү. Заавал оршин суугчдын 50% нь хуралдаж ээж гэдэг ч юм уу те ингээд хурлыг нь зарлах дээр хүртэл асуудалтай. За муу ажиллаж байгаа нөгөө иргэдэн сөөхийн даргаыг болооч гэж янз бүрээр шүүмжлэл ингэсэн ч гэсэн нөгөө хэд ингээд тоохгүй яваад идэг. Ингээд яваад ээж болдог нэг юм хэсэг байна. За тэгтэл сайн ажиллаж байгаа сөөхүүд бас байгаа. Маш сайн ажиллаж байгаа. Одоо жишээлбэл манай 1-р хороон дээр бол бас 14-р байр, 15-р байр гэдэг тийм ээ. Тэнд ажиллаж байгаа сөөх гэд бол жишээлбэл бүр ингээ хойдолтой гоё юм цэцэрлэгт хүрээлэн шиг мод зод тарьсан байх чинь тий. Бүр ингээ харваас нөгөө тэр байшингийн өнгө зүс нь шал өөр. За тэгтэл за сөөхийн хариуцлагаас гадна бас иргэдийн хариуцлага гэж байна оршин суугчдын. За нөгөө мөнгөө төлдөг ч гэдэг юм уу тийм ээ. За муу сөөхтэй учраас бид нар мөнгөө төлөхгүй гэдэг нэг хэсэг хүн байна. Ерөөсөө бүр шийтцсэн нэг мөнгө төгрөгөө төлдөггүй ингээ хариуцлага хүлээдэг нэг юм бас байгаад байгаа. Тэгэхээр иргэдээс тэр татаж авах төлбөрөөр хоримтлал үүсчээж энэ сөөхийн маань үйл ажиллагаа бас хэвэн явагдах ёстой. Тэгээ энэ талын эрх зүйн зохицуултууд бас сул байгаа учраас яг ийм асуудал ханаа гараад. Тэгээ сүүлдээ бол иргэд бол энэ сөөх гэж ер нь нэг ийм өвгөн зүгээр нэг ингээл байж идэг тийм ээ, мөнгө аваад байж идэг. Юунд яадын санхүүгийн тайлан өгдөг. Яг ийм муу ажиллаж байгаа сөөхүүд олон байгаа. Тэгээ энэ сөөхүүд ер нь сөөх гэдэг энэ тогтолцоо гэх юм уу энэ бүтцийн талаар юм иргэдэд бас их буруу ойлголт тийм ээ. Ер нь баг хэрэггүй юм шүү ч гэдэг юм уу тийм ийм ойлголтыг бас төрүүлээд байна л та. Тэгэхээр энийг бол яаралтай энэ эрх зүйн зохицуулт хийх ёстой. Барилга хот байгуулалтын яамнаас энэ сөөхтэй холбоотой ялангуяа тэднийхээс бол энэ орон сууцны ашиглалтай холбоотой бид нар орон сууцны конторууд гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Энэ мэргэжлийн байгууллагууд хэрхэн энэ орон сууцны ашиглалт дээр ажиллах вэ гэдэг энэ эрх зүйн асуудлыг зохицуулах гэдэг тийм ээ. Энэ дээр бол ажиллаж байгаа. За яг хуулийнхаа төслийг бол улсын хурлд бол өргөн бариаг байгаа юм билээ. Нөгөө ажлын хэсэг нь бол ингээд энэ дээр ажиллаж байгаа. За улсын хурлын гишүүн Эрдэнийн санаачилсан сөөхийн эрх зүйн байдлын тухай шинжилсэн хуулийн төсөл бол улсын хурлд өргөн баригдсан ингээд явж байгаа. Тэгээ энэ хуулийг бол ер нь нэг яаралтай хилцээд шаардлагатай газрууднаас өөрчлөлт оруулж тийм ээ батлах шаардлагатай байгаа. Ер нь энэ сөөх гэдэг маань бас нэг юм чухал ач холбогдол байгаа юм да. Ер нь тэр байшингийн арчилгаа, тордлогоо муу байснаас болоод нөө байшингийн маань үнцийг ундаг. Байшингийн үнцийг унахаар яах вэ гэхээр тэнд гайгүй хүмүүс нь ер нь баг ингээ гараа явцдаг тийм ээ. Тэгээд ингээд зараа шилжээд ингээ сүүлдээ ингээд голцуул нэг орлого муутай
ч юм уу эсвэл одоо дандаа түрээсийн ч юм уу ингээд тэр байрандаа сэтгэлгүй юм хүмүүс үлдээд ирэхээр бүр нөгөө нэг байдал нь улам даймжраад тэгээд сүүлдээ хэрвээ ингээд бүр хотхон хорооллороо тийм одоо ядуусын гэдэг шиг нөгөө зарим одоо гадны орнууд байдаг гетто гэж хэлдэг тийм ээ. Ийм хороол үүсэх юм бол энэ бол нөгөө гэмт хэргийн уурхай болно. Одоо ингээд ерөөсөө маш том асуудлуудыг нийгмийн асуудлуудыг араасаа дагуулах ийм одоо хор уршигтай. Тэгэхээр бид нар энэ сөөхийн эрх зүйн байдлыг миний яралтай одоо сайжруулах шаардлагатай. Ингээд энэ сөөх болон ер нь орон сууцны капитал засвар энэ юмыг хэрхэн яаж шийдэх үү гэдэг зүйлээ маш яралтай бид нар одоо өөрчлөхгүй бол Улаанбаатар ч өөрөө хуучирч штэ. Хуучирч байгаа энэ байшингууд маань одоо нэг 10 жилийн дараа 20 жилийн дараа гэх тэр чигээрээ л одоо яг миний сайн хэлсэн шиг ийм аимшигтай дүр зураг руу ороход одоо алхам албаар дөхөж байгаа. Энэ дээр бол яа харах байхгүй яаралтай ажиллах хэрэгтэй санаа тавих хэрэгтэй байна. Яг иргэдийн донд нөгөө талын одоо байр суурьлээс хилцүүлэг зохион байгуулсан шүү дээ. Тэгэхээр мэдээж энэ дээр бол аль тал байр сууриа илэрхийлсэн байгаа. Тэгээд яг тэр хуулийн тусгахаар одоо санал нь хүргэгдсэн үү? Тий. Хүргэгдсэн байна. За тэгэхээр ямар ч гэсэн сөөхтэй холбоотой асуудал бол эрх зүйн орчны шинжил бол хийгдэхээр бас яригдж байгаа. Яг одоо сөөхгээ ярихаар бас нэг асуудал яригддаг. Улаанбаатар хотын бас ихэнх орон сууцнууд хуучирсан 70-аад он 80-аад он гэд. Тэгэхээр энэ хуучин орон сууцнуудын дулаалагч гэдэг юм уу шинжлэлийн асуудал яригдж байгаа. Энэ асуудал одоо өөрчлөгдсөнөр бол бас эдийн засагт их хэмнэлт авчирнаа. За адгийн наад зах нь одоо бага одоо даралтаар дулаа өгдөг ч юм уу. Тэгээд улсдаач иргэндээ ч одоо ашигтай ийм үйл ажиллагаа хийж байгаа. Тэгэхээр энэ хуучин орон сууцны дулаалга шинжилгээ ажлыг бол маш олон жил ярьж байгаа. Гэхдээ яг ингээд тууштай ажил хэрэг болохгүй байгаа. Зүгээр иргэд л нөгөө өөрийнхөө одоо байрыг гаднаас нь дулаалгах ч юм уу нэг нэгээрээ тийм асуудлуудаас яваад байгаа шүү дээ. Тийм. Манай Улаанбаатар хотод нийтдээ 1077 ийм хуучны орон сууц байна. Батүл хотын дарга, тэг өмнөх хотын даргын үед Новосибирскийн одоо тэр нөгөө ер нь бол манайхан ч одоо дандаа хуучин зөвлөлт холбоотой ус үед баригдсан байшингууд байгаа. Тэгэхээр тэдний дэмжлэгтэйгээр энэ дулаалгын ажлыг зохион байгуулахаар ингээд одоо ажиллаж исэн боловч яг засаг солигдсон. 16 оны одоо тухайн үеийн улсын хурлын мөрийн хөтөлбөр Арслан намын за нийслэлийн мөрийн хөтөлбөрт бол энэ байрны дулаан алдагдлын асуудлыг шийднэ гэдэг тийм ээ. Дулаан байр мийг харьцах нэг гэдэг ийм одоо санаачлагыг тэр хөтөлбөртөд тусгаж ирсэн. Тэр нь бол байрны дулаалгын 50%-ийг нь одоо төсвийн мөнгөөр үлдсэн 50% нь орон суугчдын гэхдээ нөгөө ипотекийн зээл маягаар орон суугчдад гинтийн дарамт учруулахгүйгээр тийм ээ. Тэгээд дээрэс нь яг ийм аль байрыг сонгох вэ гэдэг дээр хамгийн түрүүнд орон суугчид 100% санал нэгдсэн тийм ээ гэрээ байгуулсан байрнаас нь эхлэе гэдэг. Тэгэхээр энэ маань өөрөө их тийм одоо зөв зохицуулж болж байгаа юм да. Тэгэнгუთ иргэд за байраа хурдан дулаалуулаа фасадаа бас гоё болгоё гэвэл хэдүүлээ хурдан шиг нэгдээ. Хин илүү их зохион байгуул сайтай тийм ээ нэгдэж чадсан нь хамгийн түрүүнд тэр төсвийнхаа одоо дэмжлэгийг аваад ингээд дулаалахаар ийм зүйлийг мөрөг хөтөлбөртөө тусгаад явсан. Гэтэ яг тухайн үед бол одоо Арслан ялагдсан учраас энэ бол хэрэгжих боломжгүй болсон. Одоо ямар зарчмаар явж байгаа нэхээр нийслэлээр бол одоо Батуул дарга энэ дулаан одоо технологийн тийм дулаан техникийн шийдлийн асуудлыг бол бид нар ингээд ажиллаж байгаа л гэдэг байгаа. Тэгээ одоо жишээлбэл өнгөрсөн онд 2017 онд бол 5 байшинг л одоо дулаалсан. Туршилтын маягаар тийм ээ ингээд. За энэ жил ч гэсэн одоо тийм цөөн тооны байшин дээр л одоо дулаалга хийхээр юм явж байна. Тэгэхээр нийт 1077 1080 орчмын байшин байгаа учраас энэ маягаар бол 200 жил орох гэдэг байгаа байхгүй. 200 жил орно гэдэг маань өөрөө одоо дахиад дараагийн байшингууд ямар байдалд хүрэх үү гэдэг. Тэгэхээр энэ дээр яг тийм бодиттой юм тоймтой шийдэл ерөөсөө байхгүй байна. Ерөөсөө байхгүй. Би дээрэс нь бас нэг юм дээр их санаа зовж байгаа. Юу гэхээр одоо ингээд утааны асуудлаас болоод тийм ээ. Утааг бид нар яаралтай шийдэх нь зөв. Тэгэнгუთ гэр хорооллыг яаралтай одоо барилгажуулаад орон сууцнд оруулах хэрэгтэй гэж. За энэ бол зөв. Одоо тийх шаардлага. Гэхдээ энэ дээрээ бид нар бас бодолтой одоо эхнээсээ маш сайн барилгын чанар одоо энэ дээр бас анхаарахгүй бол байшингуудыг бол бариад идэг. За ингээд энэ байшингууд маань чанар муутай байшин баригдчихаараа дахиад нэг 20 жилийн дараа дахиад энэ асуудлууд одоо ер нь 2005 онд баригдсан 10 онд баригдсан зарим байшингууд дээврийн асуудалтай байна, лифтний асуудалтай байна. Нэг дээвэр засахын тулд тэнд чинь 50 сая 100 сая төгрөгийн зардал орохоор ийм байгаад байдаг. Хуучны байшингуудаа яаж хахад дөнгөж баригдсан шинэ байшингууд нэм асуудал гаргаад ирж байна. Тэгэхээр энэ бас шинэ барилгын чанар дээр анхаарахгүй бол нөгөө тоо ширхгийн хойноос тийм ээ олныг бариад олныг хийш нүүлгээд байдаг. За ингээд нэг насжилт муутай хідэн баахан муу байшинтай одоо нөгөөдгөө яах вэ гээл өстэй толгоо зулгаах ийм дүр зураг харагдаад байгаа байхгүй. Энэ ерөөсө холоо бодож энэ дээрээ бас одоо ажиллах ёстой юм байна л да.
нэг нь одоо орон сууцжуулаад ингээл барилга бүтээн байгуулалт хийгээд байдаг. А нөгөөдөл нь худалдан аваад байдаг. Самбар буугаар хэлэхэд одоо барих нэг тэмээг авахд нэг хүн байна гэж манайхаа ярьдаг шээ. Тэгэхээр ер нь ийм одоо богино насжилттай орон сууцнууд бариад байх юм бол дараа дараагийн асуудал сүгднөө. Энэ дээр хяналтаа одоо төр нь мэдээж маш өндөр түвшинд тавьж чанартай барилга барина. Үнэхээр одоо тэр нөгөө улсын комисс нь авахгүй бол дараагийн байшингаа бас нөгөө бүтээн байгуулалтанд анхаарал хэлэх юм болно гэж байна. Тэгээ манайд ч нөгөө нэг яаж хийж байгаад аргалж байгаад дээгүүр доогоор нь ярьж тэ юм өгж байгаа гэдэг шиг ингээд усын комиссд нь өгүүлчихэд байгаа юм л та. Хамгийн гол асуудал нь тийм. Тэгээ монголчууд бид одоо юм дээр ингээд хатуу зогсох зарчмаа баримтлах гэдэг юм дээр байхгүй тэгэл яаж хийж байгаа хамаатан садны нолдогч юм найд нөхд танил тал гээд ингэж байгаа л тийм ээ. Энэ маань өөрөө эргээд ямар ирээдүйд үр дагавартай гэдэг юм асуудал. Тэгээ байшингийн чанар дээр бол жишээлбэл ялангуяа дээврийн чанар дээр бол мөн лифтний чанар дээр бол үнэхээр анхаарахгүй бол одоо энэ саяхны тэр баригдсан барилгууд эхнээс юм асуудал гаргаад ирэх байдал их хүн. Тэгэл дээрээсээ бороо ороод ирэхээр нөгөө хан туургаараа дамжаал хамаг цахилгааны юу тэгэл инженерийн сум сүлжээ нь муудаал ингээл байр маань өөрөө тоорсоо 10 жил болохгүй маш хямдхан ямар ч үн цэнэгүй юм байр болоод эхэлж байгаа юм л да. 20 жилийн хугацаанд ипотекийн зээлээр авсан байр маань хэд хэн жил болоод дээвэр нуурлаа гэж маш олон одоо эмзэг асуудлууд хүнддэг шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол бас иргэдийн урлагийн төлөөлөгчд бол бас иргэдээ төлөөлж байгаа үед бас хүчтэй дуурайд энэ дээр бол бас цаашид илүү шийдвэрүүд гарах байх гэж бодож байна. Ер нь бол би энэ дээр бол ингэж бодож байгаа. Ерөөс нь нөгөө хуучны дээр шийдвэр гаргасан хүмүүст хариуцлага тооцохгүй байгаа хамгийн гол асуудал. Тэгэхээр одоо бид энэ хариуцлага тооцдог юм руу орох хэрэгтэй. Яг тухайн үед хэн гарын үсэг зурж хэн зөвшөөрсөн гэдэг юмыг бид нар одоо яг гаргаж тавьж тийм ээ. Дараагийн хүмүүст сурамж болох хэрэгтэй. Мөн газрын асуудал байна. Одоо энэ Улаанбаатар хотын газар ингээл авчаал зараал ингээл яатсан. За ингээд тухайн үед яг ямар газрын албаны дарга нь гар үсэг зурж ирсэн юм. Аль засаг дарга нь гар үсэг зурж ирсэн юм. Одоо манай жишээлбэл 33 дугаар сургууль гэдэг одоо яг миний одоо сурж ирсэн би ч нөгөө миг төрж өссөн хөлтэй. Тэгээ 33 дугаар сургууль. Яг сургуулийн маань гадаа хажууханд нь ингээд хашаа хатгаад одоо зөвшөөрлөн жил болгоцсон байх чинь. Тэр чинь одоо сургуулийн газар хүүхдүүдийн явдаг тийм ээ тоглодог ийм газар байсан. За тэнд ингээд нэг баахан гаражууд бас ингээд барьсан байх чинь тийм. Яг тэр хавьд бол хүүхд дээрэмдүүлэгч гэдэг юм уу? Яг тэр хүүхдийн аюулгүй орчин, аюулгүй байдал шууд зөрчигдсөн ийм асуудал гарч. Тэгээ энэ юмнуудыг хэн хизээ ингэж өгөөд байваа гэдэг зүйлийг л одоо ер нь би бол ингээд харахад бол дандаа л 2016 оноос өмнөх үеийн одоо хотын дарга нар тийм ээ тэдний үед энэ газрын асуудал бол үнэхээр аимшигтай байсан. Бид одоо тийм ер нь бол би бол үнэхээр одоо өмнөх хотын даргаар бол Батүл даргаар бол бахархдаг. Наазахын жишээ Сүхбаатарын талбайн одоо энэ Чингисийн талбай тийм ээ. Талбайн зүүн талын хуучин хэвлэх үйлдвэр тэрийг чинь одоо яг ингээд дуудлага худалдаагаар оруулаад үнэн мөнөөр нь зах зээлийнх нь хашаар гаргахад 24 тэрбум төрийн үн хурж одоо яг нөгөө явах хөстэй ном журмаараа явууллаа шүү. Тэгтэл өөр өмнө нь тэр их хотын Аз зэрэглэлийн хамгийн байршлаатай тэр газрууд яаж ямар шугамар хэний гараар орсон бэ тодорхой байгаад байгаа юм. Маш харамсмаар. Одоо гიშгэх газар байхгүй болсон. Сургууль байдгүй хүрэлцээ муутай, цэцэрлэг хүрэлцээ муутай. Бариаг тэр газар нь байхгүй. Аль нэг хүн тэр газрыг аль хэдийн авцсан байх чинь ийм байгаад. Яг таны сонгогдсон тойргийн орчинд бас нэг одоо байнга хилэн дагуулдаг нэг асуудал байдаг. Бүр тодруулах юм бол сансарт баян цэл орчмын одоо баар цангааны газрууд бол бас байх ёстой хэмжээнээсээ хэд дахин одоо тэнд бол бас за одоо бол бас тодорхой хэмжээний камержуулалт хийгдээс бас арай өөрчлөгдсөн байх. Маш их одоо хэрэг зөрчил гардаг, дээрэм тоноол гардаг, амьсаа алдсан ийм асуудал ч гэсэн гарч ирсэн. Тэгэхээр ер нь бол тухайн орчны одоо гэрэл түлээл ил одоо үйлчлэгийг нь өөрчлөөл ирэх юм бол бас тэнд одоо мэдээж иргэдийн тав тухыг бүрдээлэл ирэх юм бол энэ бүх одоо сөрөг зүйлүүдээс арилах боломжтой гэж үзээд байна шүү дээ. За энэ тааст маш миний бүр яг ярих гэж бодсон зүйлийг хөндөж өглөө баярлалаа. Манай 3 дугаар хороонд одоо хуучнаар сансар тийм ээ микрийн тэр сансрын үйлчлэгийн төв. За тэр 17 дугаар хороолын баян цэлийн энэ бол ерөөсөө бүр иргэдээс бол байнгын одоо санал гомдол ирдэг юм газар байгаа. Яалтчгүй яг хажууд нь сургууль байж идэг, цэцэрлэг байж идэг. Тэгээд орон сууцны байшингууд гэдэг нь хүмүүс гэрлүүгээ орохын тулд одоо баарны хажуугаар согтуу залуучдын хажуугаар шөнө орой өдөр алхаж орох шаардлагатай болно. За нөгөө согтуу хүмүүс нь үүрээр тэр ойрхон орцуудаар ороо шээж баана, унтна. Өвөл бол ерөөсөө тэгэл тэр байшингуудын хойдол мэдлэр бол ингээ шээгээ чигээ бүр ингээ мөст чинь тэрийг нь одоо нөгөө манай одоо дүүргийн тогтчлтын ажилчид бүр хурц мөрзээр ингээ цохиж авах тийм ээ. Эрүүл орчны, аюулгүй орчны бүх талын асуудал тэнд ингээд байж байгаа. Тэгээ энэ дээр яг нэг ийм шийдэл
одоо ер нь бодож байгаа. Юу гэхээр бид нар яг захиргааны аргаар эмийг ингээд хөөж дуугаад ч юм уу бас тий явах гэхээс илүүтэй нөгөө зах зээлийн механизмыг бас ажиллуулах хэрэгтэй. Тэнд бол бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн аж ахуй ажиллаж байгаа бизнес явж байгаа зүйл байгааг бас бид нар мартаж болохгүй л дээ. Тэгэхээр миний бодлоор бол дунд хугацааны төлөвлөгөө гаргаад ер нь энэ орчныг бол ийм болгоно гэдэг. Жишээлбэл тэр баян цэлийн доошогоо ингээд төв зам байгаа хоёр талаараа туслах замтай. Тэр туслах замыг явган үний маш өргөн тийм өргөн чөлөө болгоод худалдааны гудамж болгоод баг нэрийг ч өөрчилж болно. Тэгээд ийм гоё сандалтай тийм ээ гэрэл шийдэнтэй за камертай өнгө үзэмжтэй тэгэх юм бол ер нь дэлхийн томоохон хотуудад ийм одоо явган үний өргөн чөлөө бүхий ийм худалдааны гудамжууд байдаг. Манайд ерөөсөө байхгүй. Тэрэнд хамгийн ойрхон нь 3-4 дугаар хорооллын одоо нөгөө дэлгүүр дагсан тийм ээ одоо ингээд хорооллын гудамж байгаа шүү дээ. Тэр л хамгийн ойрхон. Тэгэхээр ийм гудамж болгочвол энд аяндаа нөгөө баар цэнгэний газрууд чинь өөрснөө бутик тийм ээ одоо шоп янз бүрийн гоё брендийн дэлгүүрүүд хувцсны юм уу дизайны ийм юмнууд болоод ингээ өөрчлөгдөн тэнд залуучууд болцдог гэр бүлээрээ салхилдаг хүүхдийн тэрийг түрээ тэр дээрээс их гоё орчин шүү дээ тэр чинь ингээл доошоо явах юм бол тийм ээ тэгээд доошоогоо эн чинь бас нөгөө Санди Плаза одоо Намжигийн гудамж гээд ингээд бүр холбогдож болно ер нь бол тийм байдлаар зах зээлийн аргаар тэгэх юм бол тэр газруудын үнцийг харин ч өссөн тэнд тэрийг одоо өмчилж байгаа газрын өмчлөгчдөд бол бас л их таатай шийдэл байх болов уу гэж бодож байна. Ер нь ийм гэрэлтээс харуул тийм орчинд архичд ч юм уу одоо нөгөө танхайчууд чинь байдгүй дандаа л харанхуй тийм ээ ийм мухар хараа хяналтаас тэр цаагаар тийм газар л шигдэж явж идэг штэ. Тэгэхээр тийм байдлаар шийдэх боломжтой гэж бодож байна. Нэгдүгээр хоёрт нэг ийм асуудал байгаа. За ингэж шийдлээ ч гэсэн ер нь энэ баар цэнгэний газруудын зохицуултыг дахиад өөрчлөх шаардлагатай байгаа юм л да. Эрх зүйн хүрээнд. Одоо бол яаж байгаа юм гэхээр орон сууцны байрны одоо нэг давхар ч юм уу одоо тийм үйлчлэг явуулахгүй гэж байна. Тэгэхдээ яг хажууд нь караоке ажиллаад байдаг. Тэгээ хуулиараа болохоор тэр нь одоо зөвшөөрөгдөж байгаа байхгүй. Тэгээ энд ингээд настай хүн байдаг, хүүхэд байдаг. Ерөөсөө л 10 метрийн зайтай л шинжэнгөө өдөр шөнөгүй тэнд хүн дуулаад орилдоод байдаг. Яах ч арга байдгүй. Би Японд 12 жил болсон. Японд бол жишээлбэл бас хотын төвд орон сууцны ч юм уу одоо энэ байшингуудын донд караоке ч янз бүрийн клубуд байдаг. Тийм байшингууд бол ингээд битүү цонхгүй бүрэн тусгаарлалтай. Тэгээ яг тэр дотор үйл ажиллагаа явуулж байгаа юм бол байдаг. Одоо Кёто хотод бол жишээлбэл маш олон тийм байна. Тийм байдлаар бид нар стандарт дахиж өөрчлөөд тийм ээ тэр стандарт шаардлагыг тавиад за стандарт шаардлага хангахгүй байгаа мөртлөө тусгай зөвшөөрлийг нь цуцалж чадахгүй байгаа ийм газрууд байгаа байхгүй юу? Одоо миний сонсож байгаа нь. Энэ дээр яах хэрэгтэй вэ гэхээр тэр тусгай зөвшөөрлийг сунгах, зөвшөөрөл олгох асуудал дээр тухайн иргэн тойрны орсон суугчдын төлөөллийг оруулах. Иргэдийн төлөөллийг. Тэгэх юм бол тэр хүмүүс нөгөө авилгаас илүү ангид хяналттай. Тэнд яг юу явагдаж байна? Стандарт нь байж байгаа ш маш тодорхой ингээл жагсаалт байж байгаа тийм ээ. Энийг хангаж гин. Энэ дээр хангаж гин гэж биччих юм бол хүү уучлаарай гэдэг тэнд иргэдийн төлөөлөл нь хэлнэ шүү дээ. Яг тэр хүн өөрийнх ирэх шиг шууд хангаална. Яг л тэнд хүүхэд нь байж байгаа, өөрөө амьдарч байгаа тийм үү. Тэгэнгүүт тэнд бол тэнд одоо нийслэлийн ч юм уу тийм ээ. Их хяналтаар ирсэн, шалгалтаар ирсэн хүмүүс бол яг л үн зөвөр нь ягаад заурчлаарай танахыг сонгох ямарч боломж алгаа гэд ингээ хаана ойлгомжтой. Ийм юм руу бас энэ эрх зүйн зохицуулт, журмынхын зохицуултыг бас өөрчилж өгөх хэрэгтэй байгаа. Би энэ талаар бол яг бас ер нь хотын ерөнхий менежер ганц төмөр менежерт бол бас саналуудаа хэлээд яваад байгаа л да. Ямар ч гэсэн та түрүүн бол яг тэр баян цэл орчмыг бол бас худалдааны гудамж юм уу арай бизнесийн зарчмаар нь ажиллавал аяндаа одоо тэнд мэдээж тийм одоо амралт чөлөө цагийн тэр орчинд одоо маш олон баар цэнгэний газар байх одоо нөгөө ямар ч ашиггүй ажиллаад ирэхээр тэр чинь үйл ажиллагааны чиглэлийг өөрчлөхөөсөөр аргагүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол бас тодорхой хэмжээнд бол та бас санал боловсруулаад бас явж байгаа юм. Тийм. Би бас энэ дээр бол бизнесийн нэг бас уриалмаар байна тийм ээ. Бас ер нь тэр хав бол хотын их гоё орчин. Ийм байдлаар бид нар ингээд дунд хугацааны төлөлт за энэ орчныг ер нь ийм болгоно гэдэг юм бол бизнесийн ч өөрснөө аяндаа тухайн авийн газрыг сонирхоод бас ингээд тооцоолоо зах зээл эрэлт хэрэгцээгээ тооцоод ингээд эхэлнэ. Одоо ч бол сансрын үйлчлэгийн төв ч гэсэн ялгаа байхгүй. Намайг бага байхад бол ямар гоё үйлчлэгийн төв газар байсан. Одоо л зүгээр л нийл караоке, бар, диско ийм байгаад байгаа. Тэгэхээр тэрийг ч гэсэн бид нар 10 жилийн дараа гэхэд энэ газар маань ийм болно гэдэг дүр зургийг өгөх хэрэгтэй. 5 жилийн дараа гэхэд тэнд бол тусгай зөвшөөрөл өгөхгүй гэд тийм ээ. За тэр хооронд одоо тэр байгаа хүмүүс ажиллаж байгаа хүмүүс маань аргаа болох хэвээр. Түүнээс юу юугүй гинт маргааш ирэнгуудаа бүгдийг хориод хаагаад бас байж болохгүй юм байна л да.
хотод бүтээн байгуулалт хийхдгийн тулд бол бас хашаа барил гадуур нэдэг. Тэр хашаага авч байгаа авахгүй байгаа гэж олон асуудал байна. За дээрэс нь бол байгууллагууд ер нь аж ахуйн нэгжүүд бол гадуур одоо ингээд төмөр хайс хашаа гэл тэгэхээр хотын зарим одоо гадныхан арахаар бол маш их хашаатай хот байна ч гэдэг юм зүгээр шин байдлаар хэлж болох юм. Тэгэхээр ер нь бол энэ одоо бусад одоо гадны хотуудад ер нь ямар байд юм бол та өөрөө бас гадны одоо туршлагыг одоо судалж ирсэн үний хувьд бас туршлага. Бид нар ч одоо нэг шорон шиг л хотод амьдарч байна шүү дээ тэнцэндээ. Ерөөсөө л хаашаал харна хашаа тойрол дэрэмдлийг тойрол явдаг. Нэг хотхон баригдаад тойрлаад хашаа барьчихна. Том хашаа бариад бетонд жогоод. Тэгэл одоо яг хажуудлынх нь хотхны хүн энэ хотхны уул нь ингээд хойшоо гарчгаар байсан юмыг бүр ингээд тойрж явдаг. Хаасайгүй тийм болсон тийм ээ. Тэгээ энэ хашааны асуудал бол одоо бүр арай дэндүү замбраага алдчихад байгаа юм л да. Би өчигдөр бас яг тойрог дээр ажилласан манай одоо бас энэ Дисэнкагийн хуучны тийм одоо Дисэнкагийн яг урдталд баригдсан байшин байт юм л да. Хөрхий тэнд байгаа орчин суугчид маань бид нар одоо уул нь хотын бүр хамгийн төв хамгийн сайхан газар байгаа мөртлөө яг л одоо гэр хороол шиг газар амьдарч байна гэдэг. Тэр хавийн ингээ газар нь хашаалаад тэгээд ингээ ундуу сундуу баахан шороо болоод нүхтэй тараншаатай тэнд нь дандаа эргэжид цугладаг. Тэр шороо тэр том талбайгаар ингэж дамжиж иргэд гэрлүүгээ орж гарах хэрэгтэй болчдөг. Ерөөсөө л яг саяны нөгөө муу мухай газар муу мухай хүмүүс үүрлэн гэдэг шиг тийм байгаад байна. Яг хажууд нэг барилгын суур ингээд цутгаад орхиц арматур төмрүүд ингээд явж байгаа. Тэгээ бас хашцсан. Тэрэн дээр одоо нэг том кран байна. 2014 оноос хойш тэр кран одоо тэр чигээрээ хизээч унж магадгүй. Тийм одоо ингээд иргэн тойронд 4-5 байшингууд байж байгаа байхгүй. Тэгээ одоо энэ иргэдийн зүгээс энэ кран одоо хизээч унж магадгүй нэ. Бид нар гадаа хүүхдэд тоглохоос хайж байна. Энийг шийдэж өгөөч гэдэг юм байна. За ингээд үзэхээр тэнд одоо нийслэл өргөгдөг компани байсан. Тэр компани одоо ингээд ерөөсөө хүмүүс нутч хүмүүсээ авдгүй дампуурц юм уу яасан гэдэг юм тодорхойгүй. Нөгөө краныг нь буулгахын тулд 20-30 сая төгрөгийн зардал гарах гэдэг. Тийм зардал одоо жишээлбэл дүүргийн төсвөөс гаргаад тэрийг нь холдуулна гэдэг бол бас утгагүй шүү дээ. Нийслэлийн ч юм уу дүүргийн төсөв. Тэгэхээр энийг бол одоо яаж хийдэх вэ гэж жишээлбэл ийм асуудал гарах чинь байгаад байгаа байхгүй. Иймэрхүү зүйлүүд бол одоо үнэхээр манайд бол байна. Ингээл ерөөсөө нэг юм хариуцлагагүй ингээл хашчдаг тийм ээ. Тэгээд одоо яг тэр байрны хүмүүс бас урагшаага гарыг гэхээр яг тэр өмнөх хотхон бас ингээ хашцсан учраас бас ингээ тойроод явдаг. Тэгэхээр бид нар бол одоо иймэрхүү барилгын суур ухаад хайчдаг, энэ тэнд хашаад хайчдаг. Энэ юмнуудыг ер нь жоохон зэгцлэхгүй бол бас болохгүй байна. Яг үнэхээр бол энэ тийм гоё хотод амьдрах биш нэг юм шорон шиг хайссан, хашаалсан ийм газар л амьдарч байна. Бас иргэд аж ахуйн нэгжүүд ч юм уу ямар ч байсан нэг юм босгочих. Хизээ одоо бүрэн бүтэн дуусгахныгаа газраа ингээ хамгаалчих. Нэгэн төхөн босгоцсон бол энийг одоо хүний эд хөрөнгөнд халдахгүй ч гэдэг бас нэг ийм асуудлаас болоод одоо энэ тэнд одоо дөнгөж ихэлсэн барилга байшин хашаа дарамтур гэл янз янзын асуудлууд бас хотын аль ч хэсэгтсэн бол байж л байгаа. Тэгэхээр энэ журмаар зохицуулж болохгүй юм гэж юусэн амьдрал дээр байхгүй. Харин ер нь хараад хахад бол манайд бол журам мань байгаад байдаг. Тэрийг нь хэрэгжүүлэхгүй байгаад байдаг асуудал хамгийн их байдаг. Тэгэхээр энэ түрүүний миний хэлсэнчлэн нөгөө хариуцлагын тогтолцоо гэдэг юмыг илүү чангадах шаардлагатай байна л да. Ялангуяа нийслэл дээр бол одоо энэ дээр бол маш шаардлага гарч байна. 2018 оны төсвийн хөрөнгө оруулалтаар бол бас олон бүтээн байгуулалтын ажил хийгдэж байна. Тэгээд танай одоо тойрог дээр ялангуяа Баян зүрх дүүрэгт одоо ямар ажлууд хийгдэж байна. Ер нь сургууль цэцэрлэгийн хүрэлцэн ямар байд юм бэ? За сургууль цэцэрлэгийн асуудал бол манай дүүрэгт, манай тойрогт бол хамгийн одоо иргэдийн зүгээс хамгийн их санал ирдэг ийм асуудал л да. Би 2012-оос 16 онд Баян зүрх дүүргийн 4-р хорооны одоо дүүргийн төлөөлөгч байсан. Нийслэлийн төлөөлөгчөөр сонгогдохоос өмнө. Тэр үед манай 4-р хороонд нэг цэцэрлэг байгаагүй. Тэгээд манай Баян зүрх дүүргийн удирдлага бас нэлээд сайн ажилласан. Ингээд гэр цэцэрлэгтэй нийлээд ингээд 3 цэцэрлэгтэй болсон юм. Одоо бол манай 7-р хороонд бол цэцэрлэг байхгүй. За 61-р цэцэрлэг, 22-р цэцэрлэгээс цэцэрлэгүүд маань бол ачаалаа дийлэхгүй байсан. Гэхдээ энэ жил бол улсын төсвөөр бүртгэлүүд баригдж байгаа. Ер нь бол энэ жил бол нэлээд олон сургууль цэцэрлэгийн төсөв бос суулгацсан юм байлээ. Ер нь бас тэгтэл яг нөгөө ажил нь бас тэр болгон явж байгаа харагдахгүй байгаа даа. Тэгэхээр бас жоохон санаа зовж байна. Ер нь энэ 18 оны төсвийн нэг онцлог ямар байсан гэхээр нийслэлийн хөрөнгө оруулалтын төсөв бол зэнтэй 25%-аар буурсан. Яг нийслэл өөрөө мэдээд хөрөнгө оруулалтын зардал гарах төсөв нь бол буураад улсын төсөвт татан төлрүүлээд улс руу өгөх төсөв бол 30%-аар нэмэгдсэн. Ийм дүр зурагтай байдаг. Өөрөөр хэлбэл нөгөө улсын хурал дээр мэдэж шийддэг тийм ээ. Улсын хурлын гишүүд өөрөөрийнх нь тойрог дээр цэцэрлэг сургууль өгөх энэ төсөв нь бол нэмэгдсэн. Тэгэхээр миний бодлоор бол уул нь манайх
илүүтэй нөгөө орон нутгийн бие даасан тийм ээ дүүрэг, сум, эсвэл нийслэл өөрийнхөө асуудлыг шийдэх тэр төсвийн эрх мэдлээ орон нутг руугаа шилжүүлэх энэ юмаа зарчмаасаа бид нар ухраад илүү нөгөө төвлөрсөн улсын хурал дээр засгийн газар дээр бүх юмаа шийдэх гэдэг ийм юм руу шилжсэн юм бас нэг төсвийн онцлогтой байгаад байна л да. Тэгээ ер нь энэ төсвийн одоо энэ татврын хууль бас өөрчлөгдөж байна. Багцаараа тийм ээ. Тэгээд сая улсын хурал дээр гэхдээ буцаагдчихлаа л та нөгөө хуулийн өөрчлөлтөд бас орж байна. Энэ татврын хуулийн өөрчлөлтөөр бол бас энэ орон нутгийн татврын харилцааг бол бас нэлээд бүр үнцээр нь өөрчлөх хэрэгтэй байна. Яаж өөрчлөх хэрэгтэй вэ гэхээр за одоо жишээлбэл нэг энгийн чи аваа. За оюут толгойг тийм ээ. Одоо хам богц сум дээр байрладаг штэ. Тэгэхэд дэлхийн хэмжээний тэр том уурхай хам богц сум дээр байрлаж хаад өнөөдөр хам богц сумын өөрөө мэдээд одоо зарцуулах төсөв маш жоохон. Ерөөсөө л нэг тэр бүм төгрөгч юм тийм бага тэр хурж нөгөө. Тэгээ нөгөө сум маань өөрөө одоо ингээд нэг юм хаягдмал бүр одоо өргөмөр юм байдалтай ингээд яваад идэг олон жил. За ийм одоо байдал бол маш олон хөд орон нутагт байна. За яагаад тэгээ хүмүүс гайхаж яагаад бүхэл бүтэн тэр том уурхайнууд ажилладаг тийм ингээд төсөв байдаг юм бэ гэхээр тэнд байгаа аж ахуйн нэгжийн орлогын албан татвар нь нэмэн үртгийн орлогын албан татвар одоо нэмэн үртгийн албан татвар нь бүгд төв рүүгээ одоо татагдчихдаг сангийн яам руугаа. Ингээд дараа нь тэндээсээ зүгээр жоохон хуваарлтууд хийдэг ийм онцлогтой байна. Тэгэхээр энэ орон нутгууд хизээч манай томоохон одоо аж ахуй нэгж орж ирээсээ, үйлдвэр орж ирээсээ, компани орж ирээсээ гэж хизээч бодохгүй. Жишээлбэл Баянзүрх дүүр дээр жишээ авахад Баянзүрх дүүргийн захиран зарцуулдаг төсөв нь юу вэ гэхээр одоо зах дээр байгаа иргэдээс нэг 10,000 төгрөг авдаг тэр татвар. Тийм ээ бууны хураамж, нохооны, хогны мөнгө гэх нэг ийм юмнууд байдаг байхгүй. За нийслэлээр бол одоо жишээлбэл яг хувийн орлогын албан татвар цалингийн тийм ээ. Энэ бол үндсэндээ бол нэг 80% бүрдүүлчихдэг. Тэгээ нөгөө нэг хүүд торгуулийн тэмдэгтийн хураамж гэсэн ийм юмнуудаас бүрддэг. Тэгэхээр энэ нийслэлч бай, дүүрэгч бай, аймагч бай, сумч бай. Тэднийд нэг компани ороод ирдэг, маш том компани ороод ирвэл тийм ээ тэдний захиран зарцуулах төсөв нэмэгдэнэ гэж тийм ерөөсөө ямар ч хөшүүрэг байхгүй байдаг. Тэгэхээр Апо гэдэг компани Баянзүрх дүүрэгт байрлал нь хаануул дүүрэгт байна уу? Ерөөсөө байдлаа байхгүй. Хэрвээ ийм хөшүүрэгтэй татврын бид нар тогтолцоо маань өөр байсан бол одоо энэ дүүрэг чинь булаацалж байгаа шүү дээ. Тийм ээ. Манай МСС одоо юу гэдэг юм? Тэр аль сайн компани манайд орж ирээ чи хаан банк жишээлбэл тийм ээ. Манай дээр байрлаа бид нар өстө дүүргээрээ дэмжиж өгье. Одоо нөгөө бизнесээ дэмжнэ гэдэг чинь ийм нас эхлэх байхгүй. Тэгтэл тийм байхгүй учраас орон нутгууд яадаг вэ гэхээр өөр аргаар яаж мөнгө олох вэ гэж бодоод эхэлдэг. Тэр нэг арга нь болохоор орон нутгийн өмчт үйлдвэрийн газар байгуулах. Өөрт нь аж ахуй ажил эхлэх гэдэг нь шүү дээ. Өөрт нь баг бизнес хийх гэдэг байна. Энэ маань өөрөө яаж юм гэхээр төр хувийн хвшилтэйгээ өрсөлдөх нөгөө юу хувийн хвшлээгээ тийм ээ ороод ирээч биш нөгөөдөгтэйгээ өрсөлдөх ийм байдал руу оруулж чадна. Тэгэхээр энэ татврын тогтолцоог өөрчлөхгүй бол ерөөсөө болохгүй нэ. Нийслэл хотын маш их тулгамж байгаа асуудал би түрүүн хэлсэндээ 1077 энэ хуучин байшин гэдэг жилдээ 5 тэр олон байшингуудын дээврийн асуудал, лифтний асуудал гэдэг ингээд энэ нийслэлийн төсвийг цаашдаа яах юм бэ? Нийслэл төсвөө нэмэгдүүлэх өөр арга замуудыг олох ёстой. Энэ дээр толгоогоо ажилуулах ёстой. Тийм одоо дөрвтэй ажиллаж байгаа, шийдэл гаргаж байгаа юм бол ерөөсөө байхгүй. Нийслэл төсвөө нэмэгдүүлэх арга замуудыг та ирж хайх ёстой гэдэг санаа гэлж байна. За дээрэс нь бол бас мэдээж одоо ажлын байр нэмэгдэжээч одоо хүний хөгжил цаашлаад улс орны хөгжлийг ярих хэрэгтэй гэж байна. Яг ажлын байр нь байгаад идэг хүн нь одоо ажил олдохгүй байна гэдэг. Тэгэхээр энэ эрэлт нийлэлт бас ийм нэг асуудал байгаа. Тэгэхээр та өөрөө бас яг бизнесийн салбарт ажиллаж исэн өөрөө бас ажил олгогч хүний хувьд бол яг энэ зүйлийг яаж хардаг? За тийм миний яг үндсэн ажил бол одоо Хишиг арвын индустриал гэдэг компани үйл ажиллагааны хариуцсан дэд захирал манайх бол одоо гэрээт гүйцэтгэгч гэдэг ийм үйл ажиллагаанд уул уурхай зам барилгын одоо техник тонд хөрөмжөөр ажил хийдэг компани гэсэн үг л дээ. Тэгээд одоо ингээд манай дээр кичэн л 200 гаруй ажлын байр байна. Яг үнэндээ маш олон ажлын байр дээр одоо анкет хүмүүсээс өргөдөл ирдэг ч гэсэн тэнцэхгүй ийм асуудал байна. Тэгэхээр одоо яг Монголын одоо ингээд энэ жил гэтэл одоо гадуур хонхны байр болж байна тийм үү. Энэ залуучуудын маань хэдэн хувь нь үнэхээр компанид тийм ээ шаардлага хангаар тийм байна. За одоо тэр туршлага бол хамаагүй. Бид нар бол одоо хүнийг харъя, хандлагыг харъя, үндсэн тэр потенциалыг харъя. Цаашдаа явахаар юм уу, сурахаар юм уу? Хамаа алгаа компани дээр сургая. Тэгэхэд л гологдоод байдаг. Их хэцүү юм байна. Тэгэхээр энэ босрлын байгууллага, бизнесийн хувийн хвшлийн байгууллага хоёр тийм ээ. Энэ одоо дамжлага байна шүү дээ. Хүн боловсроод нийгэмд гарах чинь. Тийм ээ. Бизнес бүтээн байгуулалт орох гэж тэр хүн. Тэгэхээр тэрийг яг хэрэгтэй хүний бий болгож чадахгүй байгаа байхгүй. Буруу одоо ингээд тэр мисмач гэж хэлдэг те. Хоорондоо зохицохгүй. Ажлын хүмүүс байгаад байдаг. Энд ажлын байр нь байгаад байдаг. Хүн амаар байдаг. Тэгээ би яг уржиг дээр бас шүтээс дээр 1000
инженерийн хөтөлбөрийн 200-аад оюутанд яриа хийсэн. Тэгээ энэ маань бас яг ямар зорилготой гэхээр тэр оюутнууд удахгүй ингээд төгсөөд гарна инженерүүд болно тийм ээ. Компаниуд ажил олгогч нар ямар хүмүүсийг хүлээж байна? Та нар яаж сурах ёстой юм бэ? Яаж энэ 4 жилээ өнгөрөөх ёстой юм? Та нарт ямар боломж ирээдүй байна? Монголд одоо юу л байна? Ажил байна, бүтээн байгуулалт маш их боломж байна шүү дээ. Энэ талаас нь ингээд ярьдаг. Тэгээд яг миний Facebook хуудас байдаг, тулах дэмжигчид. Тэгээд энэ дээр бол би өнөөдөр одоо энэ бас богино цагт бол их олон юм ярьж чадахгүй байна л да. Тэгээд энэ дээр Facebook хуудасаараа дамжуулаад би тойргийнхаа иргэдтэй холбоотой байдаг, залуучуудтай холбоотой байдаг, өөрийнхөө санал бодлыг байн бичдэг. Тэгээд бас телевиз үзэж байгаа үзэгчид маань бас миний пэйж хуудсыг сонирхоод лайк дараад тийм ээ. Бас ингээд надтай холбоотой байгаарыг хүсмээр байгаа. Тий. За баярлалаа. Тэгээд бидний урилгыг хүлээн авчирч бас өнөөдөр бас маш их сонирхолтой олон асуудлын хүрээнд бол өөрийнхөө та бас гарц шийдлийг ярьлаа. Тэгээд таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралтай хамтран бэлтгэдэг Иргэн ба 45 нэвтрүүлгийн маань энэ удаагийн зочноор нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Тулгат урагд оролцлоо. Бидний таамцаасан үзэгч та бүхэндээ баярлалаа. Иргэн ба 45 нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүрлээ.